хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэрлөөв. Хөмсгөн сарны аялах алсын алас тойрогт холын хоёр одны дохой гацхан чөлөөн хоёр нүдний үзүүрт цэнгэрлэг төдийдэртэй хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэрлөөв. Би хаан төрөөвэ гэж өөрөөсөө асуугаад алтан дэлхийд өөрийнхөө онож төрсөн Монгол газар нутагтаа яруу ягшиглын гайхамшигт бүхнийг үлдээн мөнхөлсөн их найрагчийн тухай гэгээн үж нэвтрүүлгээрээ бид гэгээн сайхан яриаг хөрөөрнүүлж та бүгдийн алтан сонор гэгээн мэлмийг нулаах гэж байна. Яриаг хөрөөгийн хэлхийн өмнө бас бүгдээрээ дэлгэцрүүнийг анхаарах ёстой эрхэм үзэгчтэй. Манай явуулын сурвалжлах групп саяхан их найрагчийн төрсөн нутаг Завхан аймгийн Алдархан сумын нутгаар яваа. Тэр Арамны тасархай гэж их найрагчийн ороод ирсэн бууз очиж нутгаар нь байгаа ах トゥ төрөл төрөсдийнхэн залгамжруулалтаа уулзаж хөөрнө гэсэн байна. Энэ яриа хөрөө бүгдээрээ анхаарах юм. За миний хүүхдүүд наашаага сууцгаагаарай. Өнөөдөр их нарлаг, нартай, их дулаахан, сайхан өдөр байна. Энэ буур бууц бол өвөг дээдсийн маань байж исэн сайхан бууц, хангаа дэлхий, орон нутаг. Өнөөдөр ийм сайхан бидний хүлээж авч байна да. Эмээгийнх нь ээжийн аав Наруу гэдэг хүн байлаа. Тэр Наруу өвөө нь Явуулан ахын маань аав Бэгзийн Явууухулан төрсөн дүүн. Тий. Ах トゥ хоёрын хүүхдүүд та нар ах トゥ хоёрын хүүхдүүдээс гарсан бүлүүд нь байгаа юм. Тийм учраас их сайн мэдэж авах ёстой. Явуулан ах маань дээр хоёр эгчтэй байгаад тэгээд эрэгтэй хүүхд тогтдоггүй айл байсан юм гинлээ. Тэгээд явуулан ахын маань гарахад лам ахаасаа нэрийг асууж яваан халан буу гэдэг нэр өгчээсэн гэсэн. Тэгээд жижиг нялх байхад нь яваан халан буу гэж дууддаг. Буруу ингэртэй дээлтэй айл даруулдгүй тийм инкри тийм айлын ганц эрэгтэй хүүхэд байгаад аав ээж нь үргэлжийн үүрэл нүүгээд явахдаа морь малан дээр мордуулдгүй үүрээд явдаг. Тийм инкри хүүхэд байж өссөн баг насандаа гэж өнгөрсөн. Хөх манхан тэнгэрийг эзэн нэнхэн төрлөө би хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны дохиох бяцхан чөлөөд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэртээд хөх манхан тэнгэрийг эзэн нэнхэн төрлөө би цаст цагаан уулыг эзэн нэнхэн төрлөө би цан хүүрэг савсаж үүл сороох оргилд цасан ширхэг царцаж мэс болох халилд царгаа хүйтэн өвөл сарлагын бух тошсон цаст цагаан уулыг эзэн нэнхэн төрлөө би. Эндээс залгаад хэдүүлээ найрагчийн намтар баян цэдгийнхэн тухай эхлээд хөрнө. Хоёр эгчэнд хамт ядмаа гэж хоёр. Мандатын арын их үлж гэдэг ар мандат төрсөн юм шүү. Цагаан сарын өмнө төрсөн юм аа. Ийм үчтэйгээ тэгээ бага насын тухай хоёр эгчнүүд нэлээд нарийн ярьж ирсэн. Газар дэлхийд анх би нүцгэн би ирсэн. Ганц биеийн хань сүүдэр дагуулж төрсөн. Хөдсөн өлгийн намайг угтан тосч авсан. Хөрсмөтэй биеийн даан шир өмөрсөн. Хоньны нэхий өлгийний ширүүнийг тэсэлгүй өвлөхтаа хормогийн амьдрал түүнээс хатуу гэдгийг мэдээгүй юм.
маш их инкри 7 нас хүртлээр өөрөөсөө ямар нэгэн морины нууганд гаргаагүй байгаа. Айл оруулаагүй, хажуу айлууд оруулахгүй. Айлын одоо идэ будаа идүүлэхгүй ерөөсөө тийм байсан гэж. Тэгээд 7 настай байхад нь наа загшиж их гэдэг айлд оруулсан гэж ярьдаг байхгүй. Оруулсан юм манайд үгүй. Тэдний гэрийн тодгон дээр нь бол алтан гэр судрал тавиад цагаан хэсгэд ивсээд цагаан идэ тавиад тэгээд оруулж ирсэн байгаа. Тэгээд яваа гişin одоо аав Бэгзийн бол хүүгээ төрснөөс хойш бол ан гөрөө хийхэ байсан байгаа. Тэгээд тэрний хүүхдээ нэг удаа таргунд яваад яагаад байсан чинь ийм хөөрхөн амтныг таалжлаа гэж үгж хэлсэн гэж. Тэгэхээр зайн болохгүй юм байна гэдэг. Тэгээд том амангаа бүгд хорьсон гэж ярьдаг байхгүй юу? За орторман унагтах. Орторман хон хорох. Орторман тосоох. Эзэн мөнх ахалтгаа. Тэгээ сар болгон бол нэг удаа хонь гаргадаг байсан. Одоо хүүдэл яаж хүүдээ ч юм уу зориулаад. Тэг ямар сэнтэй тэр ойр хавийн усууд ярьж ирсэн байна. Бэгзийнд очноо. Дандаа нойтон махтай байдیں۔ гэж. Тэгж. Тэгээд нэг эрээн дээлтэй буруу харсан гэрт эрээн дээл өмсөв. Хоолоо чамланхай годомхой хүн байсан гэж. Хүүхд байсан гэж. Тэгээ том балбар тавган дээр ингээ гамбир хийгээд гамбираа тавьждаг штэ. Гамбир дээгүүрээ өрөм бүтээг тавьсан байх штэ. Өрөмө бүтээ тавиад тэгж дутуу тавьсан байх юм бол юмаа идэхгүй хоол идэхгүй уурал чамлдаг байсан гэж байна. Иван Халанбоо гэдэг нь одоо гүйцэд бэлгийн эрхэт хөвгүн гэсэн. Тий, тэрнийг тэр усгаар тайлбарсан. Ер нь бол өмнө одоо энэ Эрдэнэт олон үеийнхэн олон улсуудад явуулын хуулан гэж яасан тэргээд явдаг байхгүй юу? Яван хулан муу юм байлээ тий. Тэрний чинь нэг төвдөөс нь орчуулаад явах дээр тийм юм гардаг тий. Тэгээ аав ээж нь болохоор эви халаг гэж. Тий, тэр жага эвэж байгаа юм тий. Тэгээ сургууль явах юм одоо Иван Халанбоо болсон гэдэг юм. Явуу багш дунд сургуульч одоо номын ёсоор нь бол төгсөөгүй 10 хүрсэн хойно аймаг ороод бичиг үсэг сурсан хүн. Тэр нэг сар явсан байгаа улаастай ороод буцаад ирэхэд нь газар дээрх ганц хайртай дүү. Тэр яг олон дүү байсан, 3 ч дүү байсан. Тэрний нэг нь бол одоо тэр Ямбон амшиг гэж нэг дүүтэй байсан. Тэгсэн өнөөх одоо өнөөх халуун хань гэдэг таарад одоо ингээ байхгүй болсон байж. Тэгэхээр явуу багш одоо бодоход одоо тэр харандаа аваад одоо анхныхаа шүлгийг бичсэн. Таны анхны шүлэг юу хадгалаг гэж үлдсэн үү гэхлээр одоо харамсалтай би харамсдгийн шүү. Тэр ер нь тун гайгүй шүлэг байсан. Одоо бол нэг элегийн маягийн одоо нэг тийм юу харуулсалт тийм шүлэг байсан байгаа юм. Тэгээд тэр шүлгийг би бичсэн явдал надад их сонин одоо нэг эргэлт гаргах шиг болсон. Шүлэг бичиж болмоор юм шиг байна гэж санагдсан. Бодит үний юмыг бичвэл ер нь зүгээр юм байна гэж надад санагдсан юм гэж багш маань хэлдэг байлаа. Анхны төгссөн сургууль нь санхүүгийн техникум төгссөн байдаг юм. 1949 он санхүүгийн техникум төгссөн одоо өөрийнх нь диплом нэнд байгаа. Бүгднийд Монгол Ард улсын санхүү эдийн засгийн техникум 45 онд ороод 49 онд санхүүгийн талаар дунд зэргийн мэдлэгтэй төсвийн Неабо орлого төсвийн зааварлагч гэсэн мэргэжилтэд төгссөн өөрийнх нь Иван Халан гэсэн нэртэй одоо юу диплом нэнд байгаа. Мөнгөн хазаарын чимээ. Зорин ирэх амаргаан хүлээхэд морин төргөн зүрхнээ хоногшиж
Шөнийн чимээгүй гадаа налайн өнийн өглөөргаар саран гэрэлтэн өнчин дэрэн дээр нойр хулжсан ухаангүй дурлалын өрхөнд байхад мөнгөн хазаарын бүдэг чимээ онгон зүрхийг цочоом баясгана. Явуухшийн мөнгөн хазаарын чимээ гэдэг төвөр бол уран цэцэн үг биш. Яруу сайхны сэтгэлгээг шинээр нээжилсэн бас яруу найргийн гүн ухааныг шингээж өгсөн. Явуухулангийн шинжилэл гэдэг маань яруу найргийн гүн ухаанд байдгийг. Энэ гүн ухааныг Горькийн нэрэмжит утга зохиолын дээд сургуульд суралцаж байхдаа эзэмшсэн байгаа юм. Монголын зохиолчдоос тэр сургуульд суралцаж төгссөн анхны хүн бол Дашцэгийн Сэнгэ байсан. Харин тухайн үеийн залуу зохиолч Явуухулан олж таньж тэр сургуульд явуулсан юм. Тэр сургуулиас одоо Явуухулангүй яруу найргийн шин нээлтийг олж ирсэн. Дагвил усан шаруугаа энэ хоёр бол одоо сургуулийн нэг үед явж илдээ. Тэгээд одоо Горькийн сургууль тэр консерваторид нөгөө Луян очсон. Тэгээ анхны тэр хоёрын Москвад хамтарч хийсэн бүтээл нэг их юм бол Вишамтай хайртай билүү? Вишамтай хайртай. Тийм ээ. Бас нэг өөрийнх нь тусламжинд байдаг усан шаргууч гэсэн нэг Монгол тулгадны 100 эрхмээр аргатай нэг ярьж байсан юм аа. Нутгаа их санах. Тэгээд явуу үед хоёр уулзаад эхнэрүүдэн их дурсаж ярих. Тэгээд би нэг ая шиг юм таталцгаад гэлүү явуудаа уншуулсан. Тэгээд одоо тэр холоос хөдөлтэй барлаг гэдэг дуу үтсэн дээ. Тэгээд бид хоёрыг тэр дуугаа хийсний дараа манай бидний эргэн тойрны нөхдүүд энэ явуу усан шаргуу хоёрын тэр хүүхэн паспортаа юм шөндөө гэрэлтдэг очиж үзье гэж тийм нарига хүртэл гарч ирсэн гэж юмнууд яригдаад байгаа. Энэр ураад нэг жаахан ярих уу? Энэ үнийг бол ярьдаг байсан. Тэр гэхдээ энэ чинь нэг сони юм байгаа юм. Юу нэгдүгээр бадгийн манай усан шаргуугаа өөрөө биччихжээ. Тэр бол одоо нэг юу бүхэл бүтэн ингээд дуу бичих юм аах уу? Тэр эхлээд юу гэж хэлдэг вүлээ? Холоос гүйдэлтэй бордог минь сулдан ганхамж ороод голоос хайртай амраг минь шөндөн гэрэлтэм За царай. энэ чинь тэгээд биш байна. Өнөө фосфор чинь энэ фосфорыг чинь явуу багш хийсэн юм аа. Тий. Тэгэхээр лусан шаргуу нэг бадаг хийх нь хийсэн. Тэгвэл тэргээр тэр хэмжээ авахд бол одоо хангалттай юм байж л дээ. Тийм тэгэхээр тэрнийг үзүүлсэн чинь явуу багш орхиод явуул гэж тэгээд маргааш нь очиход бол жигтэйхэн гоё хийцэн тэр шөндөөн гэрэлтэм царайлаг энэ тэр чинь үнэндээ тэр болгон хүн хийхгүй л дээ. Тэр нэгдүгээр курсын оюутан явуу ямар байдлаар лусан шаргуу ярьдаг байсан гэхдээ зэрэг нэг Орос айлд нэг өрөөгийн хөлслөө суусан байсан. Тэгээд Орсон чинь би бараг сүрдсэн. Сэтгүүлийн ширээгээд нэг байдаг шүү дээ. Хэмэр хөл юм байж. Тэн дээр маш олон одоо сонгодгуудын ном хэдийдэн чим ханаасаа чим зөндөөн зурдсан ингээд. За манай хүн бол их өөр явуулан болж дээ. Энэ ер нь энд сурна гэдэг нь ийм их хөл юм байх юм байна да гэж бодож байсан гэж хэн ярьдгийн. Явуу багшийг ашаан болоод маш дурсаж магтаж маш их уншин хүний хэлснийг нэгийг мартахгүй тэр гайхамшигтай хүн. Тэгээд одоо тэрнийхээ үр дүнг үзсэн оюутан байхдаа номоон гаргасан одоо манай аваргууд ярьдаг байлаа. Шүлгийн их орчуулагдж байсан. Шагналл нь сайн байж шоожил зугаа. Хүнч одоо тэгээд тэр нь мөнгөтэй хүн л тэгээд одоо бусдаа л одоо хүндтэй байдгийн 7 хоногт нэг удаа вечер хийнэ гэж байгаа л да. Орой нэг ингээ ягаад арманс дуулуулад мундаг ийм байсан гэж ярьдаг. Тэгээ энийг ягаад ярьж байна гэхлээр
явуу тэнд бол үндэ өсөж өгж гайхуулж ийм байжээ. Хүсэл оломгүй хөхөд алай болох минь яалаа та. Олдошгүй сайхан амаргаан би мөнгөн хум болгоод оюу цэнхэр мандалдаан умбуулж шумбуулж хөвүүлгсэн оломгүй хөх далай болох минь яалаа та. Цэлмэг үдшийн тэнгэр болох минь яалаа та. Чин сэтгэлийн амаргаан би тэргэл сар болгоод цэнхэр номин уудамдаан цэнгүүлж жаргуулж баярлуулгасан цэлмэг үдшийн тэнгэр болох минь яалаа та. Явуу багш уран бүтээлчийн хувьд бол хэзээч тийм шуурсан арга барилаар хандж байгаагүй. Явуу багш шүлгэн их удаан бичин маш их боддог. Тэр бичгийн машин цаас авчуулчаад тэгээд байж байгаа л нэг 2 мөр бичдэг. Тэгээд бичихгүй яваал байдаг байсан. Намайг одоо биднийг байхад нэг отхон дэнгэр гэсэн нэртэй нэг шүлгийн цаас хийсэн байсан. Тэгээд тэр шүлгээ бол биднийг байх хугацаанд дуусгаагүй. Тэгээд сүгэлд нь ч гэсэн би тэр шүлэг хилэгдэн гасныг бол санахгүй байгаа юм. Ямар нэгэн юм бол одоо бичсэн нэр хэмээдэг. Өөрөө ч гэсэн ер нь тэр уран бүтээлийн зарчмыг одоо шүлгээрээ ярьдаг хүн штэ. Хоногийн газрын дахиа огтхонж байхгүй мөрдлөн хүлгийн урд орох гэж яран адагч моршиг хэн хүнээс илүүтэй бичсэн нэр зүүх гэж хоосон өрөөд бадаглаа. Заяан бис ухгаа гэж байгаа. Яруу найрагчийн тангараг явуу гэх юм маань бол уран бүтээлийн одоо тангараг байна. Хон ийм л хүн байсан юм аа. 68 онд явуу багш өмнө говь яваад уран үсгийн чуулганд номгон суманд очиод энэ тэхийн зогсоол гэдэг юугаан дуйлан бичих тэр санааг олсон шүү дээ. Үүдэл санаахан тэнд даш доор явсан гэдгийг бүрдэрж байгаа явсан гэдгийг манай багш байж эрдэнэ гой байж тэгсэн тэр өнөө боодгны утааны бараагаар юм уу өвгөн анчин мортой тэдэн дээр яваад иржээ. Нөгөөдөл нь ол зурхаад алуу та ишан сууяшаа та. Тэгсэн тэр өвгөн янгэр гэдэг анчин насныхаа эцэст одоо тэр хамгийн өндөр цохон дээр гараа зогсчдөг. Тэгж жоод эврэн даахгүй болохоор тэгээ хальдаг. Ийм юм гэнлээ гэд нэг ярьжээ. Өвгөн анчны яриагаар энэ сонсонгууд өөрийн үзэж туулсан тэр завхны тэр одоо хүүшээ өвлж байна тэр санагдаад аав нь анчин байсан. Тэр бүгд нь л одоо олон юм дуусан сонсон юм санагдсан байх. Нөгөө багтаан харж байсан мөнхийн зогсоолдон зогссон тэр янгэрч харагдсан л байх. Тэгээд одоо ирээд яриад явдаг болсон юм аа. Би нэг сайхан дуйл үчих гэж би нэг сэдвээ оллоо л гэдэг. 152 мөр дуйл юм шүү. 152 мөр үчихэд тэгэхэд 152 хоногч биш. Тэрнээс урт байж магадгүй ингэж бичижсэн. Тэр жилийн тэр нэгэн өвлөн өнтөг яан тэхийн зогсоолгодог тэр өргөлийн хүндрэг яан хүрэн уулсын бод мохор хүүш нэртэй хүрхэд толж үлжигдмөр хөх бустай хүрэн уулсыг халуун намар ам зэрв. Хүүшийн өвлжөнд 3 гэрээр айл өвлжөө хүрээсэн уулсын өргөл бүгд өндрийн дундаас тэхийн зогсоол бүрч өндөр өвлжөнд буугаад аав хэсэг зуран хийв үл бэлдээд айлууд хэсэг зур ажиллая. Говийн айлд жам ёс сорон хавар ирлээ. Гол бараадаж 3 гэрээрээ нүх боллоо. Ийг өглөө аав намайг
гаднаас дуудаж нэг нүдний сундаг дурангаан гарт минь бариуллаа. Тэхийн зогсоол дээр юу байна? Хараагаан тогтоо гэд тэгснэ чимээгүйхэн санаалдлаа. Үзүүр нь гурвалжин үүлэн шүргэх оргил харагдлаа. Үүрээ манан өндөр тэрхсэн бүргэд харагдлаа. Дэрэгд хоригл нь илээд авахаар ойрхон байлаа. Дээд тэнгэр нь нүдэнд торхооргүй сэлмэг байлаа. Тэхийн зогсоол дээр хараагаан тогтоо. Тэн дээр ч нэг амтан биедэ гэж ахин хэллээ. Өвлж нүдэн тассан оргил үзэгдлээ. Өндөр дээр нь эвэрн сэрийсэн янгир харагдлаа. Ханган сайхан амтны харавтан би баярлаж харлагтих зогсож байна гэж хашгиртал. Аав минь дуугүй гэртээ. Монгол хүний тэр нэг задгаа сэтгэлгээ байна. Тал цэлийсэн тал өндөр уулын ороо дээр гарцсан, мал зураг үрчигдсэн, одоо гол мөрөн урссан нэг ийм нэг төрх харагдаж штэ тийм ээ. Энд ямар сэтгэлгээ уран бүтээл туурах хэрэгтэй гэхээр бол энд утга зохиолын тэр цаг хугацаа орон зай гэдгийг бол чадамгаа ашигладаг байсан. Тэгэхээр энэ Явуухулангийн төвөрөл зүй онцлог нь энэ юм байна гэдгийг улам тодорхойлж өгсөн. Ер нь хайр сэтгэлийн уян гол энэ хүнийг бас яруу найргийн өндөр тавцанд гаргах ихээхэн түлхэц болсон гэж ингэж шууд хэлж болно. Нарны хооронд саран байрлах, нарлаг хорвоо гэрлийн хувьтай насны хооронд дурлан хайрлах амраг сэтгэл анийн зовлог айл явуу байж илвэн. Туулын урсгал шөндөөн сайхансан торгон долгоо хаялан мэрэлдэгсэн хоёр ангар дандаан хөвдөгсөн холын анаар авангаа дуугардагсан гэд энэ одоо энэ туулын тухай тэрнийг одоо тийм нарийн одоо аймаар энэгээрт нь зураг зурдсан болох хэрэг энэгээр хөгжимж битсэн болох хэрэг болоод бат төмөр одоо тэр гайхамшигтай аяыг хийсэн баг. Мөнгөн аяг шиг гараас нь туулын уснаас амсгсан мөнхийн усыг уусан шиг танхил чамтай амьдрахсан. Одоо ийм мөнгөн аягтайгаар гэж ингэж байгаа юм шүү дээ тийм л дээ. Тэгтэн зэрэг тэр чин хайртай хүнд хайртай болцсон хүнд чинь хүний гар тэр мөнгөн аяг утгыг хэл тэрнээс гоё юм болох тэрнээс нарийн нандин болох хэрэг тэгээд тэрнийг хэрв явууд байгаагүй одоо бидний азар явуу байж тэгээд Монгол бүсгүйн тухай ийм сайхан дуу бичсэн өөр одоо гүснэн дуу байдгийн дээ. Явуу найрагч бол зөвхөн нэг тийм утга уянгийн лирик төдий найрагч байсан уу? Эсвэл дэлхийн олон улсын цараатай том бүтээлд бас хүчээр сарсан найрагч гэж хувьдаа би Монголд юм байна. Энэ талд би хаан төрөвөө гээд ингээд одоо нийгмийн талаар томоохон одоо гол зохиол нь үү ингээд болж байгаа мó гэвэл ерөөсөө үгүй. Явуу багш бол нийгмийн итгэх өндөртэй ийм хүн байсан. Альва том яруу найрагч гэдэг нь бол нэг л сэдвээр нэг л зөргөөр шогшоод байгаа юм шиг ийм байгаагүй. Уянгийн том яруу найрагч нь бол гар заа байхгүй. Хайр сэтгэлийн дуучин гэдэг нь бол гар заа байхгүй. Дээр нь одоохон хамгийн одоо эхлээл одоохон тэр чи би хаан дөрөвөө тэгж байснаа одоо тэр сургууль төгсөөд нэг их удаагүй сохор зоосны дүүлгээл гүй тэгээд одоо хүмүүс бол одоо тэрнийг ач холбогдлыг мэддэг ч юм уу гүй ч юм уу гэтэл тэрнийг бичих хэрэгцээ байна байхын дээдээр байна өнөөдөр одоо энэ одоо амьдралыг хар энэ ертөнцийн болж байгаа зовлон жаргалын тухай алаг айн зургийг хар шудраг усын тухай яар тийм ээ. Явуу багш бол тэр одоо сохор зоосны дуйлаар бол маш их юм хэлсэн. Сохор зоосны дуйл. Орчлонд хэн ядуу бол
түүнд зориулмоо бий. Сүйх тэргэнд хүлэлсэн хайтарч морд давтлах шиг суудаг тэргэнд орсон хүн хүлэг жирилгэн хөнгөн хоёр дугуй хүр дайдал эргэлдэн хөндлөнгөөс нь харвал хигээсгүй юм шиг үзэгдэн хөхөрч ганцсан буйд хөлс нөөсө зузаан хувцсгүй хөлийн хоёр уламд сайрнаас зузаан гутталгүй хөлсний хөрхий тэрэгчин бөг шогшин хөлсөлж ундаг ямбтан хүн хүлэг гэж нэрлэн бүрэнхийн дунд бүүтгнэж булантах хой тойрон харанхуйн дунд сүйтгэнэж харах бараагүй арилна. Явуухулангай одоо таалд өгснөөс хойш зохиолд нь хүйтэн гараар хандсан их гарч ирсэн. Явуухулангай төрийн шагнал авсан сохор зоосны дүүл гэдэг зохиолын талаар маш олон улсууд өгөхтэй нэрэг цэнд гомбол хүний шүлгийн хулгай хийж одоо явуухулаг өөрийнхөө нэр дээр гаргасан тэргүй төрийн шагнал авсан гэсэн одоо тэнд бол маш олон төвийн баргалж хэвл өөхнөр одоо дайрч хэлсэн. Гэхдээ энэ одоо ингэж болохгүй. Явуухулангууд энийг өөрөө бичижсэнийг би мэдчихэв. Тийм учраас гар хүчмэл байх хэвээр адиагаа гэсэн. Тэгсэн чинь гар хүчмэл нь бол гараад ирсэн. Тэгээд тэр гар хүчмэл нь бол нэгээр барахгүй нэг хэсэг гар хүчмэл. Энэ өөрийнх нь гар хүчмэл. Тэгээд ир чинь зохор зоостой дүүлэгдэж хамгийн сүүлийн нэр. Энэ дээр тэрэгчний тухай дүүл, мөнгөний тухай дүүл гээд янзаар одоо хувиргаж битсэн. Тэгээд сүүлдээ тэр зохор зоосны туйлыг хаанхын ям амьдралыг харуулсан гэдэг нь зохор зоосны дүүлийн эцсийн хуйлуурт байхгүй. Тэр нь Тайваны тэр нөгөө хүн хөлгөлдөг тэрэгчний тухай гэсэн дүрм мөр байсан. Тэр нь хүртэл байсан. Тэгээд энэ зохиолын бүхэл бүтэн гар хүчмэл нэ байна да. Зохор зоосны дүү сүүлжих орчлонд хэн ядуул түүн зориулмөр гэсэн. Тэгэхээр энэ бүх гар хүчмлүүдийг би үзэж ягаад ардын ирэх сонд маш том өгүүлэл бичсэн. Тэрнээс хойш бол нөгөө одоо дайрагчдад ам нэг юм хамигдсан. Яруу найраг утга соёл урлагийн дээд хэмжүүр, цайз, дархлаач гэдэг юм уу тийм юм байд юм шиг байна. Энэ аль ч үндэстэнд. Тэгэхээр шинэ үеийн Монголын утга зохиол ялангуяа яруу найраг, иргэний яруу найраг тийм дархлаа, цайзыг бол зөвхөн миний бодлоор бол тогтооцсон. Энэ дээр бол одоо яг тэр нэг хоорондоо санаатаагаар биш, санамсгүйгээр биш, зайлшгүй тэр сэтгэхгүй амьдралын онцлогоор тийм одоо хязгаар тогтоосон улсууд нь бол Доржийн нацаг дорж, Бэгзийн Явуухулан, сүүлд нь бол одоо манай тавсран, Бовгийн тавсран гэж байгаа. Тэгээ энэ дээр тодорхой жишээ авч хэлэхэд бол нацаг доржийн миний нутаг шүлэг найраглаа тийм ээ. Нацаг доржийн миний нутаг дээр бие баатар нөхлөөр бол одоо миний нутаг дээр Монгол улсын газрын зураг гэж бодох юм бол дээгүр нисээд байгаа шүү дээ. Хинтийн хангаас хаяа бүх гол морон уулан дээр энэ бүх шиг дурдаад энэ бол миний нутаг биедний эзэн юм гэж ингэж одоо магтсан махархсан ийм нэг одоо шүлэглэл хийсэн байж та. Сэтгэлгээ ийм тогтооцсон. Хинтийн хангаас шийний өндөр сайхан нуруу хойцгийн чимэг орсон ой хөвчин болмоо. Тэгэхдээ тэрнээс 20 30 40 жилийн дараагаар Явуухулан би хаан төрөө бай. Тэгэхээр бол тэн дээр бол уул ус байна, тал байна, гол мөрөн байна. Тэн дээр Монгол гэр байна. Тэн дээр сайлчин бүсгүй байна. Морь байна, морин уур байна. Дөрвөн үлрэл байна. Дөрвөн үлрэл байна. Тэгэхээр энийг насаг доржийн тэр миний нутгийг бүр тодорхой болгоод Монгол үндсэн дээр сэтгэлгээ нь махархаж байгаа боловч бүр тодорхой болгоод илүү баяжуулаад ингээд нэг хязгаар тогтооцсон. Энэ дээр энэ бол монголхон, энэ бол би юу? Эндээ би хайртай энгээрээ бахархаж байна. Хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэр жаваа. Хомсгон сарны аялах алсын алас тойрогт холын хоёр одны дохой гацхан чөлөөн хоёр нүдний үзүүрч цэнхэрлэгдэд идэртэй хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэр жаваа. Энийн цааш нь өргөжлүүлээд бас нэг 20 жилийн дараагаар Бовгийн тавсран боржгоны борлал гээд бүр татаж авсраа тал дээр зогсоод за энэ бол миний төрсөн нутаг. Энэ одоо хээр сар одоо ингэж явж барддаг, туулж бардаггүй энэ тал нутаг тийм ээ. Одоо энэ тэмээ мэмээ яадаг ч үлээ энэ дээр одоо тал цэцэг тааны үнэр хангалдаг. Эндээ бол би төрсөн эннийхэн одоо өршөр ондор нь би орох хэрэгтэй гэдэг. Санаа алдахад хин суудагнай дамтагдаж
салхины зүрийг залгихад аг хоолой даргасан боржигны өр талман. Тэгээ энэ гурван шүлэг хоорондоо цаг хугацааны хувьд өөр боловч утга агуулга найруулгын хувьд өөр боловч сэтгэлгээний хувьд нэг үргэлжлэл. Энэ нь бол Монголын яруу найргийн Монголын ард түмний яруу найргийн сэтгэлгээний дархлаа болоод нэг хэмжүүр тогтооцсон. Тэр бол аливаа үндэстний агуу тэр зохиолчт нь бол тэр үлгэр жишээ болж хэмжээ тогтоодгийн нэг жишээ нь. Тэгэхээр бол Явуухулан гэдэг яруу найрагч бол Монголын яруу найрагч тийм түүхэн үүргийг гүйцэтгсэн яарахгүй бие хүн байна. Одоо түрүүн цоодлах хэлдэ энэ ганц хайрын сүлэгч биш шүү. Энэ бол гэдгийн одоо энэ бол гүн ухаан байна. Улс төр байна. Амьдрал одоо ярууны бүхэл зүйлийг шингээсэн ийм сэтгэлгээний дээд хязгаарыг тогтоосон хүний нэг нь бол энэ агуу их яруу найрагч мөн гэж ингэж бодож байгаа. Яруу найргийн гоо сайхан гэдэг бол миний ойлголтоор одоо байгаа юмны хамгийн сайхныг л одоо гаргах. Энэ л бол яруу найргийн одоо гоо сайхан гэж би бодож байна. Манай ойрдод хэлдэг нэ өсөрсөн цус тасарсан баг гэдэг. Алан махны хэлтэрхий алдан ясны тасархаач гэж ярьдаг. Явуухулан гэж сайхан яруу найрагч хүн байсан. Тэрний хүү юм аа. Өөгөхөд хожих юм да юу мэдэх вэ? Өв юу үлдвэ өвөө хоёр бас чинь тийм ээ. Сургууль өнгөрөхөд баг байсан болохоор бас санах одоо юу байх юм бол бас маш ховор зүгээр яг хоо хэд бол миний нэрийг бол өвөө гэсэн. За. Тэ бүхнийг ялагчин зэрэг болж чин зэрэг гэж нэр өгөхгүй. Миний нэрийг өгсөн гэсэн. Анхны энэ жаацсан хэсэг зураг болохоор одоо Явуухулангой өөрийнх нь яг төрсэн үр хүүхэд болон эхнэр Адиагой үр ач нартайгаа ахуулсан зураг. Мөн одоо Адиагой Инхи Амраа гэд Явууган одоо хоёр хүүгийнхэн зурагнаас энэ танхимынх нь одоо танилцуулга юу эхэлтий. 78-79 онд барьж ирсэн гарцанх нь байгаа. Өөрийнх нь хэрэгжилж ирсэн. За энд бас нэг сонирхолтой юм байж байгаа нь энэ Монголын зохиолчтой орооны гишүүнийх нь өөрийнх нь үнэлэх байж байгаа. 73 оны 6 сарын төдөгөө олгож өгч ирсэн. Энэ нөгөөгийн өөрийнх нь зарим шүлэгний орчуулга гар бичмлүүд байж байгаа. Одоо энэ танго гэл энэ одоо нэг дуулж чаддагтай би дуулдаг юм биш ээ гэд. Одоо энэ алдартай зохиол нь энд байж байгаа. Яг их хуваараа өөрийнх нь бичсэн. Туйлан ороод төрсөн одоо тэр бас гоё шүү. Одоо хамгийн ихнийх нь ондож штэ мөнгө азарын чимээгийнх нь анх гар бичмэлний нээж байна. Гэргий гэр бодол шүлэгнүүд нь яг их хуваараа байж байгаа. Тэгээд өөмөн ганцхан одоо шүлэг төрхөөс гадна бас маш их орчуулга хийдэг байсан. Орчуулгад хийж байсан номнууд мөн гадаад хэл дээр одоо орчуулагдсан өвөөгийн номнууд гэл бас нэлээд тэг номын сонноор бүгдчээр байж байгаа. Аян насныхын хойг бол завханд өөрийнх нь төрсэн бууцсан дээр нь 300-400 гаруй зохиолч яруу найрагчтай яваад яруу найргийн цэнгүүн зохион байгуулж байлаа. Анхны наадам Очирваны их шиглэн гэсэн ийм нэртэй энэ наадмыг одоо энэ Цахим аймагт ирж зохион байгуулж ирсэн. 2009 оны 6 сарын 20-ны өдөр энэ наадмын нээлтийг Дорнын Их яруу найрагч Бэгзийн Явуухулангийнхаа одоо мэндэлсэн газар буюу Алдархан самын нутаг 10-ны тасархайн бууцсан дээр одоо нээлтийг хийж ирсэн. Тэр жил бол одоо бас манай аймаг бас гондуухан бас бороо орохгүй жаахан тийм гандуухан маягтай байсан. Нээлтийн тэнд хийгээд одоо буцаад бид бас театрын үдэн дээр олон найрагч ирж би хаан төрөвөө гэдгийг сайхан шүлгийг одоо хоороор уншижсэн. Ингээд бол хөхмөнгөн тэнгэрийг эзэгнийхэн төрлөө гэд яг тэр хийх агшинд бол тэнгэрт одоо тэнгэр дугарч бороо орж исэн. Тэгээ тэрийг хараад үнэхээр их гайхамшиг юм аа. Их явуу бол тэнгэрийг тэнгэрээс одоо бидний харж байгаа юм байна. Энэ их сайхан хишиг буян юм аа гэж ингэж олон найрагчд бас бахархаж бэлгшээж ирсэн ийм сайхан үйл явдал болж ирсэн. Явуу найрагчийн уран бүтээл, энэ хүний бодол санаа, энэ хүний нийгмийн соён гэрэлтэх их үйлсэл бол мөнгөөр хэмжишгүй том үнцэн юм. Аавын гэрийн амар тайвныг эвдээд би ачид ихэн 10 сар зовоосны эцэст алга өрн болж баярлуулах гэсэн юм би. Алтан дэлхийд төрсөн минь учиртай. Чиний өмнө байгаа энэ ганс энэ гэрэл зургийн цомог хоёр миний сэтгэлийг их өвсөлзүүлээд байна.
За энэ ганц бол бас нэг учиртай юм. Энийг болохоор Бурятын зохиолч Солбан Ангабаев явуу минь нааша цайндаа суу гэд бичиж үлдээсэн. Энэ ганцыг би 2009 онд Мегамахын нотноо залгаад Чинзоо энэ юун дээр ихтлгүүрийн дуудлага худалдаан дээр танаа өвөгийн чинь ганц дуудлага худалдаанд орох гэж чи хурж ирж оролцож ав. Тэгээд би тэр дуудлага худалдаанд оролцож бас нэг үнэ хэлцэж авч ирсэн. Тэгэхгүй бас тэгээд өрөөд мань авсан дээр байх гал одоо тэгэл янз бүрээр л үзэж байгаад бас нэг тий тэгэж олж авсан. За ийм түүхтэй юм байна. За Чинзэгтэй баярлалаа. Тэгээд нэг сонин содон шүлгийг одоо бүгдээрээ сонсъё. Энэ бол одоо Харваас ялдам хонгор өсгөө мөн хайрын тухай битгээд дуулаач. Найлынхаа хонгороо шан дэлгэж надад битгий нүүр үзүүлээч гэсэн нэг ийм мундаг шүлэг нь байдгийн. Энэ шүлгийг одоо Монголын радиогийн домог болсон. Монголын Левитан гэж алдарсан соёлын гавь сэтгэлтэн гончигживийн Шулуун Баттгайхаа уншснаар бүгдээрээ сонсоодох ёо. Шулуун Баттгайхаа урьж байна. Харахаас ялдам хонгор өсгөө. Хайрын тухай битгий дуулаач. Найлынхай хонгороо шан дэлгэж надад битгий нүүр үзүүлээч. Дэнлүү хоёр нүдэнд чинь дэнгийн ирвэхэ шиг шатаж гайд байна. Дэвүүр хоёр соромсонд чинь би дэнжи ногоо шиг ганхаад байна. Харахаас ялдам хонгор бүсгүй. Хайрын тухай битгий дуулаач. Хайрын залуунаас дамби халих жигүүрэн шатах хөөрхи. Найлынхай хонгороо шан дэлгэж надад битгий нүүр үзүүлээч. Насан гэдэр залуу дамби намрын ногоо шиг гандах хөөрхи. Дэнлүү хоёр харстай чинь би дэндүү эрт тулгарч дэ хөөрхи. Дээж наргангүй цэсэн болч дэнгийн ирвэхэ шиг шатсан чи яамаа. Дэвүүр хоёр соромсонд чинь би дэндүү эрт сэвүүлж дэ хөөрхи. Дэлгэр амьдралд хансан сан болж дэнжи ногоо шиг ганцсан ч яамаа. Тэгээд энэ ч бол өвөөгөөс одоо 1955-аас 62 онуудад Москвагийн Горькийн их сургуульд утга зохиолын их сургуульд суралцж байхдаа өвөөгөөс имэд бичижсэн захианууд байна. За жишээ нь одоо 56 онд ингэж бичижсэн. Хонгор хайрт адиушаа минь ээ. Янаг хайрт хар нүдэн чинийхээ амрыг ирья. Халуун илгэндээ чанга дэврэн үсья. Миний хайртай хөөрхөн бор босгон минь дээ. Хар нүдэн минь ээ. Чи минь сайн байна уу? Харсан нүдээ гэлзуулаад явна уу? За тэгээд энэ чинь ертөнцөд чамаас өөр над үнтэй малгай. Чамайг би их орон шигэ хайрлаж ихэн сэтгэл шиг хүндэлж явъя гэж насан үрдэгчээ гэдэг. Их гоё үг бичсэн байсан тий. Айгуу гоё бичсэн. Өөл хөөмгүй өсгөө хүний нам бутай гэж явуу өөрөө бичсэн шүү дээ. Тэр жинхэнэ тэр хүн чинь надээ гэж байсан баг шүү. Явуу багшийг ер нь одоо мөн сайхан явуулах гэж илүү гоё ганган явуулах гэж бүтээл тойрволыг хийлгэх гэж хунаар дутаахгүй байлгах гэж тэгээ тэр нэг юм хийж байгаа үед нь бол одоо нэг хөөч хүүхэд чиг одоо тойлоод асраад одоо тийм л байдалтай байсан да. Харьцангуй олон жил сайхан амьдарсан хөөр. Тэр бүхний амьдгач бол их найрагчийн гэргийн адиагчийн одоо дүүн. Хоёрдын хэллэгээр бол одоо хүр дүүн болох юм байна да. Сүхбаатар аймгийн угол хүн юм байна. Та явуу найрагчийн тухай нэг сайхан дурсамж игчийнхээ тухай нэг гэгээн сайхан зүйлийг манай үзэгчдэд манай зочдод хүрнэж. Хаагч хоёрыг гэр бүл болсон бас хойш бүр хамт ажилладаг. Хамт явдаг. Бараг хамт амьдардаг хүмүүс. Тэгээ манай эгч хоёр бол үнэхээр их сайхан зан чанартай. Яваа хөл ирнэ одоо хүний дээр дор гэж үздэг. Ажилласан бас их сайхан ажил хийв. Шал мандаа угаацхан говцоо заримдаа угаацхан тэр үе чи угаалга машин байхгүй шин. Нэдрүүлгээл тэгээд вандаа хийж угаагаад байсан. Адиг тэр сайхан индүүдээ заримдаа орныхоо даваа угаач. Хоол их сайхан. Ядгаа 5 салаар их дуртай юм байна. Энэ 5 цолчны өртөө эм шүүдээ бомнлаа. Тэр бөөр илэг тэр их сайхан нарийн хоолой хийдэг. Бүндүүстэй хайж хийдэг. Хоол хийхдээ хэрэгжилж исэн мөн ойрын хэрэгжилж исэн зүйл бусад одоо галтгооны ичээрхсэл ингээд
комор энд байршсан байдгийг. Мөнгөн одоо хэрэглэх түүмийн дээдлэсгээр байршиж байгаа. Тэгээ энд мөнгөн падносто мөнгөн хос хундган ерөнхийдөө явуулан найрагчин одоо бас өөрийн хүндтэй найз нөхөд ойр дотны гэсэн хүмүүстэйгээ хэрэгжилж исэн хэрэглэх түүн байршдаг юм. Манай адиаг бол маш гоё инээдэг айгуу сайхан дөлгөө хүн тийм хүн байсан. Тэгээ тэр хоёр бол хоёулаа одоо сайхан амгалан тэгээд ааваа гэж хэлдэг. Ааваа ямар хоол идэх үү? Ааваа энэ хавцаа өмсч яваарай гэж их чамин хүн шүү дээ ер нь тийм хэнцэр идэл зэрглэж байгаа юм гэхэд л одоо их чамин тансаг өмсөж зууж байгаа юм тэр үедээ байхгүй гоё ганган гангарах үедээ хэрглэж исэн өөрийнх нь дөрвөн хос хувцсан байдаг. Энд өөрийнх нь одоо зангиа хувцсан мөн хажууд нь болохоор өөрийнх нь өмсөх дуртай малгай оролтод байршиж байгаа. 1979 онд эхнэр Адиаготагаа Куб, Этиоп улсаар аялж явах үедээ худалдаж авч өмсөж исэн ийм хувцснууд нь байгаа. Хой хүний гой цэмцгэр хүн байж тийм их сайхан хувцсан. Савнрын таанаас гисэн бас дуурайх гэж үзсэн шүү дээ. Оо тийм үү. Тэгээ ихтэй явуу юм одоо тийм 66 оны хавар Төв аймагт нэг очиход манай сүрэнжүү дагуулад очиж та бүр битсэн байсан тийм. А тэгэхэд юу сүрэнжүү яг л өөрийнхөө зангаар хой явуу хулан цаанц нь орж ирлээ гэсэн. Танайд орох гэж тэгэхээр бараг л одоо бурхан багш одоо залрах нэг юм ярил юм байгаа юм тийм. Нэр нь тэр үед явуу багшийг бол зүгээр нэг яруу найрагч гэж боддгоо. Бурханы чинээ боддог. Тэгээд одоо гэнт ороод ирэхэд юу вэ? Тэр хүн чинь туяа татал явдсан. Нэг гоё эрээн пижагтай юм байсан. Юу эрээн зангиатай юм, эрээн цамц мамцтай жигтэйхэн гоё юм. Одоо үсэн милээ урт тавьдсан юм байла. Сүүлд бодоход явуу 37 настай байсан юм байна лээ. 66. За яг хөө тийм ингэж модулж одоо ингэвэл болно л доо. Гэтэл бүр нэг дэндүү гэмээр би л одоо нүд үлтрэх гэж харж байсан дэг. Гэхдээ эн чинь одоо эмэгтэй хүн ийм түүпэл шиг юм өмсдөг юм уу гэж эрэгтэй хүн. Юу өндөр өсвийтэй ботинк маягийн ийм гудалтай ийм л хүн явж байсан. Яруу найрагч гэдэг чинь ийм байдаг юм байна. Шүлгэн тэр өөрөө байж байгаа нэ. За миний шүлэг байж байгаа нэ. Миний байж байгаа нэ. Би яруу найрагч болох гэж худлаа юм гэж би бодож байсан юм. Хүн болгоныг л одоо мундаг шүү. Өчүүхэн надад уулзсан ч гэсэн мундаг шүү гэж хэлгээ ядахгүй тийм л хүн байж. Хамгийн гэм хоргүй, олон үгүй, хүн болгонд итгэдэг ер нь маш их итгэмхий. Тэгээд зүгээр нэг мундаг хүн шүү сайхан гайгүй хаа гэдгүү байсан. Юм бол одоо айгүй бол юу мундаг хүн шүү гинэ. Одоо тэр мундаг гэдэг үгээр юм бол одоо юу манай ламжын ванган гой гэж байдаг юм уу? Одоо манай энэ бадарч сүрэнжүү эднэрийг бол одоо их магтана. Пүрвсүрэн дэрнэг борнохор энэ зузаан энэ бол одоо ер нь яруу найрагч аймгийн нөхөр шүү гэдэг хөхөрч байдаг. Ихтэн одоо мундаг шүү гэж пүрвсүрэн магтдаг л байлаа. Тэгээд бусад хүмүүс зөвхөн яруу найрагчтай магтаад бусдад нь бол одоо янз бүр байлаа гэх юм байхгүй дээ. Хүн болгоныг л магтдаг л байсан. Явуухулан тухай юу мэдэх вэ? Нэгдлийн 10 жилийн ойгоор урилга өгөөгүй байсан гэн манай нэгдлийн дарга. Манай нэгдлийн дарга чи өмнө говийн хүн байсан. Тэгсэн захидал бичээд баярын дараа. Тэгээд миний нутаг цууга хүний нутгийн дарга та сайн байна уу гэж захиагаа хэлжсэн гэд нэг тийм яриа байсан. Тэгээ манай нэгдлийн дарга бас гимшдэг байсан л да. Би их судлаагүй байсан байна. Урилга өгөх ёстой хүн байсан байна гэж ярьж ирсэн л та. Би зэрэгт байсан байхгүй тэгэхэд. Тэгэхэд энэ манай лам ах гэж байсан л да. Балжин сангийн аав. Энэ манай аав хоёр очсон. Хотод. Тэгээ намайг билүүгээр аваад тэгээд бантханд очиод ингэ байж байсан. Энэ нэг нь асуусан байхгүй. За энэ жил хүүч нь одоо
том шагнал авсан хэлээгээд төрийн шагнал юм шиг. Тий, төрийн шагнал юм. Том шагнал авлаа гэж ярьжээ. Тэгсэн та очио бантгаа гэж очлоо бид тэр гөгшин бид тэр хоёлаа ажиллаа. Ажиачин бид тэр хоёлаа ажиллаа. Сайхан болдгоо нөө бантгаа тиймд орж үзсэн биш гэж энэ хоёр даа ярьж байгаа. Тэгээд айл наам минь асуулаа хин асуулаа. Тэгээд танаас юм асуух юм уу гэж. Тэгсэн чинь асуулаа. Ямар хөө төрүүлөө гэж. Хөө төрүүлсэн юм гэж бодож जैन та гэж асуусан байл л дээ. Тэгсэн чинь бантгаанд бодож сууж ясна. Гүйн дээр үеийн 70 хотод гэж ийм хүн байсан юм аа. Энэ л тийм хүн юм. Тэрийг одоо ингээд бичдэг болсон байлгүй дээ хөөгтөд гэж хэлсэн чинь. Хүү яа ийм хүнээс ийм ухаантай хүү гарахгүй яах вэ гэж. Бантгагийн тэгээд тэгэхэд ажаа инээгээд хэлсэн шүү дээ. Энэ тэгж хэлээ тэгээд инээл гэж хэлээ л тагээд. Манай зочдын яриа хооронд явуу найрагчийг Тэнгэрээс саяатай их том яруу найрагч байсан. Эглээс эгэл хүн байсан тухай яриа хооронд өсөж байна. Тэгээд их найрагчийн зүрх 1982 оны 2 дугаар сард цохилгоон болж биднээс үрдодсон. Тэнгэр болохоос бодхоос 4 хоногийн өмнө одоо Монголын телевизийн теле уулзалт гэдэг нэвтрүүлэгт орсон байдаг. Тэр лавтаа одоо 30-аад 40 жилийн өмнө их найрагчийн гэгээн дүрийг хамгийн сүүлд хадгалж үлдсэн тэр үндэсний олон нийтийн телевизийн алтан фонд үлдэж байгаа хадгалж байгаа нэвтрүүлгийг харцгаая. Хүлэг минь чивэд хоёр шүүдэр мэлтрэн цэцэг уйлтал дуулах ёстой. Хүлэг минь чивэд хоёр сар мэлмэрэн хээр хонтол дуулах ёстой. Алтан нар алган дээрээс мандтал дуулахад шүлэгч надад тэнгэрлэг нэгэн хоолой хэрэгтэй. Аялсан дууган алг дэлхийд төгтөл давхихад хүлэг чамд тэнхээлэг нэгэн шанц хэрэгтэй. Хүлэг минь чивэд хоёрт хүн ард минь загсан үггүй нэгэн захиас бий. Хүлэг минь чивэд хоёрт хүрэн зүрхэнд нууцлсан холын нэгэн бодол бий. Унтаагүй нойр уйдаагүй алжааш хүлэг минь ухаан бодлоос босоогорон төрсөн гуурст хүлэг минь молор эрдний гуурсан чивэд хоёрт харамлаагүй Монгол түмний хэн гавьяаг хизээч мартах ёсгүй. Хүлэг минь хурдлан давх хүлгийн шанц харуулхад холын зай хэрэгтэй. Хүн ардынхаа захиасыг санан давх хүлэг бид хоёрт дэлхийн дэвжээ хэрэгтэй. 100 хүлгийн төрүүчтэй дэлхийн найргийн дэвжээнд 100 зай холбож гимэн ард түмэн гомдохгүй. Зуур замын уртад ухаан шандас сүлдаад зулайдаан тоос хүргүүлэхийг бид хоёрт зөвшөөрөхгүй. Хүлэг минь чивэд хоёр шүүдэр мэлтрэн цэцэг уйлтал дуулах ёстой. Хүлэг минь чивэд хоёр сар мэлмэрэн хээр хонтол дуулах ёстой. За, телевиз гэдэг одоо ингээд альва зүйлийг яг мөнхлөн үлдээдэг сайхан зүйл юм да. Тэгэхээр их найрагч маань тэнгэр болохоос 4 хоногийн өмнө өөрийгөө тунхаглаж чад, өөрийгөө хэлчихэд явж байгаа ч үд. Нэг зүстэй том гэрээс чим шиг. Хүлэг минь чивэд дэлхийн дэвжээ хэрэгтэй гэж. Үнэхээр дэлхийн дэвжээ эзэгсэн том найрагч байжээ гэдгийг өнөөдөр улсын бодод суухад хин хэний маань сэтгэлд жаахан гонигтай ч гэсэн багтам сайхан санагдж байгаа. Тэгээ явуу найрагчийн бас нэг шүлэг байдалтай энэ манай дэлхий гэдэг амьдралын их буудал юм аа. Тэр хүн ирж буучгаад л тэгээд яваад өгдөг гэдэг. Яг энэтэй утгаар хэлсэн нэг сайхан шүлэг байдаг юм тэр дэлхий гэж. Цоодлох дөрөнд хэллээ дээ. Тэр нэг дэлхийн хэмжээний том яруу найрагч иргэний их том дууч байсан юм аа гэдгийг энэ илэрхийлэх тэр дэлхий гэдэг шүлгийг одоо 40 жилийн өмнө уншиж байсан бямба нэвтрүүлэгч маань өөрийнхөө биеэр гарч ирж түмэн олон үзэгчүүдэнд дуудах гэж байна. Монгол Улсын соёлын гавь сэтгэлд нэвтрүүлэгч Амин Доржийн бямба таныг урья. Тулах цэггүй налуу тэнхэлэг, туж эргэлдэх хатуу бөмбөлөг, өнгөөр ялгашгүй уран солонголог, үгээр өгүүлэшгүй үнэн гайхамшиг. Бүрэнхий сансрын цэнхэрнүүд, бүхий л амьтны үдлэх үд, эрэх буцхын ээлжилэх цэг, энэ бол манай дэлхийн бөмбөрцөг. Айда дэлхий минь амьдралын алтан үлгий цэнгэг ус агаар нарны орчлон цог жавхланд хүн чиний эзэн
наран гийсэн дэлхий чам дээр нассан бид элэх чамтай ариухан чамайга үеийн үеэр алаг нүд шигэн хайрлах учиртай. Энгүй удмын чинь нэгэн зайд их орон минь цэлиж би хөрст газрын чинь нэгэн нугад хүй дарсан чулуун би. Хорвоод ирэхэд минь угтаж авсан хүний сайхан сэтгэл би. Холих дээдсийн минь түүх хадгалсан хүн ардын минь соёл би. Айда дэлхий минь ам амьдралын алтан үлгий хаан ч байхгүй ганц диваажин харах нүдний гоц баясгалан. Ууланд шүтэж амьдрах араатан, усанд шүтэж үржих загас, агаарт шүтэж нисэх жигүүртэн, атарт шүтэж аривжих сүрэг. Намрын тарианы шар шуурга, намжаа дэлхийн уянгат шагшуурга, усан цэнхэр дөрвөн далай, ургамал ногоон таван төв. Айда дэлхий минь ам амьдралын алтан үлгий цэнгэг ус агаар нарны орчлон цогж явхланд хүн чиний эзэн. Ер нь хожим хойчийн яруу найрагчдад одоо нэг бодлын явуу вакцины орхисон их том захиас гэмээр тийм нэг шүлэг байдаг л да, хүн болгол мэдэж байгаа баг. Өрөөлийн амнаас шүлгийг минь сонсвол өнөөх мөн найз минь дуусаад явна гэж санаарай. Тэгэхэд явуу вакцул идэр залуухан шүлжихэн шүлгүүдийг бичээгүй. Ер нь хэзээдэн ч одоо бичхүүлээ. Тэр чинь 53 насаа дөнгөж одоо амсаад тэгээд яваад өгсөн шүү дээ. Тэгэхэд тэр юу бодож байсан хөөрхий тэгэд нэг бичсэн байгаа. Өрөөлийн амнаас шүлгийг минь сонсвол өнөөх мөн найз минь дуусаад явна гэж санаарай. Зүүн совингийнх нь гэрээс юм да, тийм ээ? Зүүн совингийн гэрээс гэж. Хүлгийн урд орох гэж яран адгагс мөр шиг хоосон мөрүүд бадаглаа. Заяан би суухбаа гэж байгаа. Тий тэмэн тоотой шүлгийн минь тоодон унших бүрий түмэн одны минь сэтгэл ялгүй гэсэн ханхлаасаа. Тэгэхээр юу гэж байна гэхээр энэ хүн чинь шүлгийнхээ чанарыг бодох талаас хоёрдугаар тэр шүлгийн чанар болдог одоо тэр тэмэн тоотой шүлгийн нэг тоо хөөцөлдөж хэрэггүй гэж байна. Хоёрдугаар та бид нар чинь энэ хөдсөн дээлтэй энэ морьтой ард түмний дуучин шүү гэдгийг энэс илүү яаж хэлэх вэ? Тэгээд одоо бодож байхад манай багш бол үнэхээр Явуухулан энэ үнэхээр том үед байсан байна гэдэг нь бол ингээд юм болгоноороо баригдаж байт юм да. Мөнхрөн цэлих энэ хөх тэнгэрийн дор мөчрөнд хуураагүй мод гэж байдгүй юм гинлээ. Халуу дүүгсэн зүрхэндээ зовлон үзээгүй хүн хангар энэ орчлонд бас л байхгүй. Надад нэг удаа Пүрвдүржийн шүлгийг сайн уншиж байгаарай гэж зөвлөсөн юм. Тэг зөвлөсөн зөвлөөгөө би тэр сайхан яруу найрагчийн шүлгүүдийг бас уншдаг байсан. Нар тойлсон зам, хэрэн цай гэх мэтийн номнуудыг бол би эхнээс нь эцсийн хүртэл бараг зэжилсэн дээ. Тэгж уншдаг байлаа. Миний хөндлөж явдаг тэр сайхан яруу найрагч хожмын нэг өдөр үйдэнгийн нөхөр яруу найрагчийнхаа зүрхлөө одоо шулуухан хэлэхэд хотгодулсан юм. За тэгтээ тэр төмөр мис байгаагүй л дээ. Үгээр. Үг гэдэг чинь бас хатуухан зэвсэг юм. Тэгтэл би мэдэрч байлаа.
Тэр үед бол яваа багш тэр одоо нэг насрагаас 4 хоногийн өмнө телевизэн бичлэг болсон шүү дээ. Тэрний өмнөхөн бол одоо зохиолч дэвлийн намын хорооны үүрийн хурал болж ирсэн. Тэр бол зохиолчд одоо олон зохиолчд яваа багш руу дайр шүүмжилж сэтгэл санааг нүүмүүлж ер нь айхтар болсон байхгүй юу? Харин тэр үед Пурвдоржоос Явуухулан өмөрсөн хүмүүс байсан. Бас дэмжижсэн хүмүүс байсан юм шүү. Тэр үгийн шарахыг сэтгэл дотроо тээж яваад түүнийг хүмүүст нэг задалж хэлээгүй дээ. Тэгэл арчлангаас ботсон ховжив атаж өтөө юм шиг санагдаж байж магадгүй. Саггүй үнийг улам тод болгоно биз болгосоорч байна. Энэ сайхан гэгээн үдэш би тэр сайхан зохиолчдын нэрийг бас муугийн жишээнд аваад хэлчихсэндээ бас гэмшиж байна. Тэд нар бол сайхан зохиолчд. Үргэлдэгсэд үлдэгсдийн аль алинд нь өрөө төлөх цаг заавал надад ирнэ. Өр. Энэ өр улайрсан бух шиг урдуур минь хэрэн ирж заавал нэхэгдэн. Дорнын их яруу найрагч Бэгзийн Явуухулангийн тухай явуулж байгаа гэгээн үдшийн нэвтрүүлгийн маань 2 дугаар хэсэг эхэлж байна. Ирэх юм үзэгчтэй. За нэвтрүүлгийн 2 дугаар хэсэгт маань түүний шавнар за түүнчлэн дуун жигүүрийнх нь нэгэн жигүүр болсон хөгжмийн зохиолчд алдартан гавьятангууд маань оролцож байна. Бигээд үзэгч та бүхэндээ дуу минь гэдэг дууг дуулах 3 эрхэм дуучин уран бүтээлчтэй урья. Энэ эгчдүү ээж ийм уран бүтээж байгаа нэг сонин сайхан байна. Монгол улсын гавьяач өвчин чулуун цэцэг, соёлын тэргүүнээс туяа цэцэг. За охин нь болох наран гэрэл. За бүгдээрээ дараа нь хүүхдүүхэн ярив.
Яруухан даазаах. За таагууртаа баярлалаа. Уран бүтээлийг хэмжилт үзье. Явуу найрагч олон дууг цааш нь дуулцгааж яваарай. Явуу найрагчийн шүлгээр яагаад дандаа дуу хийх гэж бодоод байдгийг онцлог нь юу байдгийг анхны одоо тэр дуумын гэдэг одоо яг тэр дуумыг бол одоо тэгэл бас л тэр шүлгийн л их эргүүлж хаасан хүн л дээ. Тэр дуугаан дуулуулж байгаа гэдээс утга зохиол сонд яагаад чи гарах болсон. Тэр үед ноттойгоо сонд гарна гэдэг чинь өгдөг одоо бүр том одоо азаашин шүү дээ. Гэхдээ тэгсэн чинь мөн ийм зохиолч явууд бол одоо ёстой тэнгэр юмдаг атгалаад байсан үг дээ. Тэгсэн тэр үед чинь нөгөө сонд гарах хүн чинь яруу найргийн секцээр ороод иргэж. Тэгэхээр нь яруу найраг гэсэн их том хаягтай хаалганд татсан чинь яваах сууж. Палсгаал явчихсан. Яруу найргийн зөвлөл. Тий. Тэгж үтэр анх уулзаж. Тэгсэн надаа ийм л үхээс би хоёр дундаа хайрцсан шүү дээ. Чи сонин хөөгч надтай уулздаггүй. Туулаа усгал дуум хоёртан би баяртай гэж. Тэгж би галилейтээс болж яваахтай уулзаж. Галилейтээс болж. Тэгэх бол дөлөөл яваад ах болсон шүү дээ. Дараа нь би төрөөд хийсэн алаг дэлхий төрсөн минь учиртай хийсэн гэдэг. Тэр хүний шүлгээр жоохон урсаа явсан гэж өөрөө бодоод байгаа юм. Тэр тий хөглөж одоо явуугийн шүлэг таны сэтгэлийг тэр өөрөө ярихгүй хөгжмөн зохиолч явуул хөвсөл зүйлэн татдгийн учир нь юунд байна? За биднээс өмнө одоо Сараагүй байсан, Уяа өгшийсэн олон хөгжмөн зохиолч хийсэн. Миний хувьд бол тэр үгүй ирээдүйн тэр ямар одоо тийм юм ба тийм одоо тэг хийх дурамтай дараачийн бадгийн үг нь ингээд сондгоорно гэж байхгүй тэгэхээр задгаад орж ирээд байдаг. Хэмнэл тийм. Тэгээд ухаандаа алаг дэлхийд төрсөн учраас би тэр хоёрыг чинь хоёр талд нь яг ижлэх юм хашлахтай тийм ашаараахан. Тийм их уран нэг юмар юм хийдэг хүн байж л гэж би боддог. Хүн дагуулах хувьдстай тэр уянга тэр ирээдүйн одоо тэр агуу юм да одоо би бас азтай л хүн тэрийг олж уншиж бас зүрх зоригтой биш юм да. Зориг гэдэг чинь цаашаа энэ бас их л дууралж сэтгэж одоо хэрэгэл одоо хийсэн юм байна. Тэгээд хүн тэр бүтээл рүү ууссны тэр бүтээл рүү хүчтэй шингэсний үр дүн гэж хэлэх гээд байна л да тийм ээ. Тэгээ миний алаг дэлхийд төрсөн очдог манай даш хүлжээ бас сайхан дуусан дуучдын бас бид хэлэх хэрэгтэй. Төмөлөөр одоо эдний ч одоо сайхан дуулж өгсөн. Одоо судалж хэлсэн байдаг л да. Явуу найрагчийн энэ харуус нуурын шагшуурын шүлгэнд иш гэх мэт тийм шөргөх гүйгүүлэгчүүд их олон орсон. Энэ шүлэг өөрөө хөгжимтэй юм гэж би хувьдаа бодоод байдгийг. Тэгээ таныхаа үг яриаг сонсё. Хотон шувуудаа явчихлаар хатан харуус уйдаа яв гэдэг үг л надад их миний сэтгэл хамгийн түрүүнд бууж ирсэн. Буусан. Тэгээд би ер нь дорн бицсэл дээ. Тэгээ нөө хөгжмөжийн нунцруу чи хийл хөгжмийн багшаар ажиллаж байсан. Миний өөрөө 35, зангатын өөрөө 36 гэсэн хажуу өөрөө. Тэгээ зангач нь ховд нутгийн хүн, буян тохиолын хүн. Тэгээд Бартуугийн зангад. Тэгээ Бартуугийн зангад. Тэгэл зангадтай дууж ирэх зангадтай чинь сайхан дуу болсон байна. Одоо дуулыг гэдэлж байна. Шараагийн сэтгэл тэр хар ус нуурын шагшуург үнэнхүү одоо тэгж буусан учраас тэр дуу гарч ирсэн. Би өөрөө тэр ховд нутгийн хүн баг балчраасаа тууж өнгөрөөсөн утас зэрэг шагшуург гэдэг юу байдаг. Хар ус нуур яаж салгиж долгилж байдгүй. Хар ус нуурын тэр сайхан олон өнгийн шувуудууд одоо хавар ирж намар бахта тэр зил цатан буцдаг тэр шуудын цуглаан амьдрал дээр гадарладаг учраас хар ус нуурын шагшуург миний сэтгэлд ойрхон оцсон л да. Хар ус нуурын шагшуург амрын масаляканд искэрэн арахуд мигала уйкарана мамас тэр үе чинь гар утас гэж байхгүй жижүүрийн утас байдаг. Доошоо би 3 давхарт хичээлтэй. Тэгээд жижүүлэр гүйчихэд зохиолын хороор утастаад явуухулан би таны хар ус нуурын шагшуурганд ая хийчихлээ. Та ирээд сонсохгүй. За би одоохоо яваад очино гэж.
би нөгөө утсаа тавьж байгаа дээшээ явахтаа л ер нь айц сүргүй энэ ч одоо би одоо юу хийчих вэ? Тэр том тийг бүр гайхчихгүй. Тэгээд ингээд өрөөнд ороод суудад төр удалгүй хаалга тавьсан чи Явуухулан ороод ирлөө. Замтас орж ирэл минь тусаа мэдэл. Суулаа би тэгэл нөгөө хөгжим дээр нэг аян сонсчоод сайхан дуу болсон байна л гэж. Тэнгүүд нь би танаас нэг юм асуухул гэсэн. Тэгээ тэгдэг л юм. Шагшуурах гэдэг ч одоо юу гэсэн үг юм бэ гэсэн. Би нэг шагшуургыг мэдэхгүй. Тэгсэн чи шараа чи туулгадоор явсан уу гэж. Тэгсэн нөгөө Явуухулан хар ус гэдэг чинь тийм гоё шагшуур. Тэгэл тэр намрын юм чинь нэг шагшуурах гэдэг нэг ингэж байдаг л гэж байна. Нүдэнд харагдтал ярьсан. Ярьсан. Нүдэнд харагдтал өөрөө зохиолч юм чи ямар аргагүй чи үзээгүй юм чи яаж мэдв чи чинь. Тэгэнгүүт нь би уулын Явуухулангаа зүгээр л энгийн хэмнэлээр бичсэн аялгаа сонсвол тэнгүүд нь 1 2 3 1 2 1 2 3 1 2 гэд сойлогдмол хэмнэлийг эхнээс нь адгийн хүртэл ашиглахгүй юу? Энэ нь тэгээд онсон. Тэгээд энэ юу хэлэх гээд энэ үг өөрөө хөгжим байсан учраас намайг хөглж өгсөн. Агуу их хүний 90 насны сүүдэр доогдсон 19 онд хар ус нуурынх нь яг одоо эрэг дээр нь хар ус нуурын шагшуургын хөшөө болсон. Тэгээд би тэнд юунд баярлж байна гэхэд дуу сэтгэлээс төрж дуу зүрхэнд мөнхөрдгийн жишээвэл энэ юм байна гэж агуу их Явуухулангаараа бахаргаж Тэнгэрийн орноос үнэхээр харж байна гэсэн тэр улсууч бэлгшээд бүгдээрээ тэгж байна лээ. Тэгээ тэрнээс хойш та хоёр уран бүтээлийн дөрөө нийлүү дахид дуу хийвүү хийсэн бол ямар бүтээлгүй вэ? Хийлгүй яах вэ? Явуухулангойд намайг хөглөөд би сартай шөнийн дуу гэдэгт нь хийсэн. Би хаан төрөвд нь хийсэн. Бүр гоё тий. Тэгээ эх орны тухай дуу хийсэн. Агийн танкер утаас игээд Явуухулангой нөгөө адиа дагуулад нутгаа үзүүлсэн байна л да. Тэгээд тэр хүн бол 3 цуврал шүлэг бичсэн. Гангануур, Шилийн богд, Алтаваа гэдэг 3 шүлэг. Тэгээд би 2 шүлгэнд нээсэн Алтаваа нь бол тэр одоо шүтэн болсон хүнд төрүүлээд надад хүнд итгэх юм гээд би аяа хийгээгүй.
ганган ууртан хийсэн, шилийн богд нээсэн, ганган уур нь бол араажгүй алтан боондонд орсон. Одоо шилийн богдоо бичүүлнэ дотроо мөрөөдөд байж байгаа. Тэгээ эн чинь намайг өөрөө хэлвэл тэр агуу хүний энэ гайхамшигтай шүлүү чинь хөглөж өгч чи юм хий ингэж хий гэж. Хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэр ловыг Хөмсгөн сарны аялах алсын алас тойрогт холын хоёр одны дохой хоцгон чөлөөн хоёр нүдний үзүүрт цэнхэрлэгдэд идэртэй хөх манхан тэнгэрийг эцэг нэгэн тэр ловыг манай аймгийн зохиолчдын бүлэгмийн гишүүдтэй уулзаад тэгэхээр тэр манай захиргаан зэлжсэн сумья одоо зохиолч байгаа шүү дээ. Тэр шүлгийг уншиж үзчихэд хөөрхөн юм бичдэг хүүхэд байна. Намар надтай очиж уулзаад улсын их сургуулийн Монгол хэл уран зохиолын ангид оруулж игнэгээ явж исэн байхгүй юу. Тэгээ бид нэр ямар гоё юм бэ гэж бас сумьягийнхаа шүлэг мүлгийг бид нэр уншиж үзээд тэгдэг байсан. Тэгээ нэр үүндээ намар нь сумья ажилласаа гараад яваад их сургуулийн Монгол хэлний ангид орж суралцсан. Тэгээ нодны ойгоор нь энд ирсэн. Тэгээ би нөгөө нэг дор ажиллаж ирсэн юм болохоор уулзаж битээ жоохон хөөч өрөө. Тэгэхээр сумья надад би мартахын арга байхгүй танаа авах юм боёнаар би үдэш ирэх төрсөн хөөн гэж бас надад баярлж явдаг шүү. Танай бүлгийн улсуудад гэж хэлэхээр надад нэг сайхан санагдсан. Бас сайхан ах юм боёнаар бидний төрөл хүн талархлаа илэрхийлж явдаг юм байна гэж бодож ирсэн. Тэгээ сумьягийн одоо хамгийн түмэнд төгсөн дуу нөгөө талын гурван уул гэдэг дуу байдаг шүү дээ. Тэрний сумьягийн зохиол авах юм боёнаар Монголд нэг сайхан Монгол эмэгтэй зохиол төрсөн байгаамаа. Тэгэхээр би бол тэдний гэр одоо 4 жил бол ирж очиж явж тийм их ар байсан. 2 дугаар курсын хавар шиг байна. Бас хотод орж ирээ 2 жилч болсон. Тэгээ манай авга их бол чамбаа чангхүн байхгүй юу? Одоо би октод найзуудтайгаа нийлээд киномын үзээд гадуур дотор оройд явж ямаар ах юм. Тэг ерөөсөө номын сан гэр сургууль 3-ын дунд л явж яах гэсэн маягтай өгүүлсэн чинь ёо багш урдаас хэлдэг байхгүй юу? Би одоо чөлөө авах гээд байгаа шүү дээ. Одоо гадуур явж явах ирэх авах гээд аминдаа одоо авга ирч явуулахгүй байна гэсэн чинь урдаас маш сайн номоо үзсэн. Тэгээ хэлдэг байсан. Хүн ямар хэмжээнд местэн дээр ямар байр суурин дээр байна. Тэр хэмжээгээр хардаг, тэр хэмжээгээр сэтгэдэг. Тийм учраас хүнд хамгийн түрүүн боловсрал, эрдэм мэдлэг, ном унших хэрэгтэй. Энийг л ер нь тийм ягшлал одоо надад ийм тархин суулгаж өгсөн юм шиг байна. За багшийн тухай гэгээн сайхан дуулсанч 1981 онд манай дүү Ванханы мөнх хот гээд хөгжмийн зохиолж байсан. Одоо Баттамөртэй их ойрлоо. Тийм хөдөөж хүндээ 7 жил. Тийм. Тэгсэн тэр намайг та одоо нэг ийм гоё шүлэг өчөөд өгөөч. Нэг дууны шүлэг өчөөд гэж болдгоо. Тэгээд тэр дууны шүлэг өчлөө заавал яруу найргийн зөвлөлд орч батлуулна, галивлитээр орно, тамгал уулна гэдэг. Тэгээд би нэг шүлэг өчөөд өглөө нарнаар эртлэн босож өрхний осор дайлан татаад өрдөж гарсан галаан бадрааж өтгөн шаргал цайгаан чанахта гэгээ гэрлэр гэрэн гэгүүлсэн гэргийн чимэн наран чимуудаа гэдэг ийм шүлэг өч очихгүй юу. Тэгсэн жав багшууд чи гүчи хаанаас гараад ирэхөө? Гүчи одоо шүлэг өчдөг юм уу гэдэг. Би бичдэг юм аа гэдэг. Тэгсэн чамд шүлэг бичсэн байна уу гэнэ. Байл гэж авлаа л да. Шатаацсан юм чинь. За. Тэгсэн чи за чи маргааш ир надад хэдэн шүлэг аваад ир гэж. Тэгээд яг шөнжгөө суугаад 10 шүлэг өчлээ. Миний шүлгүүдийг авчлаа л да шууд. Тэгсэн чи утсан чгүй нөгөө шүлгүүд маань цог сэтгүүлээр гараад ирдэг байхгүй юу? Тэгээд энэ одоо энэ 81 оны ноембр 3 гэдэг ингэ гараад ирсэн. Тэгээд залуу яруу найрагчид цог дээр гараад том ололт байсан. Цог дээр гараад бол тэгээд зохиолч болсон байхгүй юу? Тухайд шууд зохиолчгөл тооцогдож ирсэн. Тэгээд хөдөө яваад ирсэн чи багш маань нас орцсон. Тэгээд ажлууд өнгөрцөн байсан байхгүй юу? Тэгээд би багшийнхаа газрыг ирэх гээд нэг том багада цэцэг аваад тэгээд нэг 8 мөрт бичээд тэгээд цаахан яваад аваач тавьсан юм а. Тэр шүлгийг бол амьсгалын тоог гүйцсэн болохоор та маань ахин хизээч буцаж ирэхгүй. Шүтэн бол мөхөрсөн таныхаа шүлэг амьлуулсан гараас ахин барьж учрахгүй. Савхин дээлтэй та маань тэгвч санаа сэтгэлээс сарнахгүй. Найргийн ертөнцид намайг тосож авсан
авсны чинь би насан туршдаа мартахгүй гэдэг ингээ яагаад үлдээсэн байхгүй юу. Дараа нь инхээ манай ээж чамтай уулзъя гэдэг ингээ. Тэгээд адийн өвчтнөөс одоо жинхэнэ одоо дотносож бүр жинхэнэ одоо эгчдүү хоёр шиг ээж хүү хоёр шиг болсон энэ юм маань бол инхээ бид гурванд бол эхэлсэн юм аа. За ингээд гэгээн үдэш нэвтрүүлэг маань жаргахад өгж байна. Ингээд бид өнөөдөр их найрагчийн тэл уулзалт нэвтрүүлгээр уулзаж үзэгч олондоо уншигчтай хандаж хэлсэн нэгэн үгээр нь нэвтрүүлгийн жаргаа юу гэж бодож байна. Бүгдээрээ дэлгэснээ анхаарцгаая. Маань хамгийн сүүлд асууж байгаа нэг асуултыг би дамжуулъя. Тэгэхээр танд мянган уншигч захиа илгээж амьдралд хэрэгтэй нэгэн сайхан үг хэлнэ үү гэж хүсвэл та юу захих вэ гэж ингэж асууж байна. За гэхдээ энэ л бол бас л хэцүү асуудал л да зүгээр. Би бол ганцхан үгээр одоо хариулж болно гэж би бодож байна. Гатуужил та байл гэж одоо би хэлэх хэрэгтэй. Хэлье гэж бодож байгаа юм. Тэгэхээр гатуужил гэдэг бол хүний одоо хамгийн сайхан дээд зэргийн чанар юм аа. Их найрагчийн маань хамгийн сүүлд үзэгч олонд хандаж хэлсэн үг. Энэ Монголын ард түмэн дотор мундаг нэг юм зайр үгүй. Зовлонгийн цагт хатууж, жаргахын цагт сэрэмж гэж хэлсэн байдаг. Энэ үг аль ч цаг үед хүчтэй юм да. Хэдийгээр өнөөдөр их найрагч гэгээн дүр лагш нь бидний дунд үгүйч. Үүсгэж бүтээл нь яруу найргийнх нь тэр ноён ориглууд цагийн цагт үеийн үед сүндрэлсээр Монголын ард түмний зүрх сэтгэлд оршсоор байх болно гэж би ингэж бодож байна. Ингээд Монгол улсын төрийн шагнал соёлын гавь сэтгэлтэн Дорнын Их яруу найрагч Бэгзийн Явуухулангийн уран бүтээл амьдрал түүхийн тухай үзүүлж өгүүлсэн гэгээн үдэш нэвтрүүлгийн энхэн зурд жаргаж байна. Таалан үзсэн үзэгч олондоо баярлалаа. Үзэгчтэй дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзцгаая. Батарч болтугай. Хөрст дэлхийд төрсөн минь учиртай. Хүлгийн заавалсан төрсөн нутаг таан амьдрах гэж хүүгийн сэтгэлээр эх орондон хайртай байсан юм гэж хойч үеэрэн амбардам хэлүүлэх гэсэн юм бэ. Хөрст дэлхийд төрсөн минь учиртай.